төрийн албаны тухай хуулиар энэ нэг удаагийн тэтгэмж нь буураагүй, төрийн үйлчлэгний албан хаагчч гэсэн буураагүй, яг л нөгөө ажилсан хугацаанаас хамаарлалтай тэтгэмж бол аваа явж байгаа. Миний хамгийн өндөр тэтгэвэр тогтоох хүсэл гаргаж байгаа салбар аль нь гэж асуусан тий. За үүнд бол одоо цэргийн албан хаагчт хамгийн өндөр хувийг эзэлж байгаа. За энэ болохоор 1193 хүн байна.